Сайн уу манахан? Silly Billy-ийн part 2-т тавтан морил. За тэгээд өмнөх бичлэгтээ үг үсгүй адилхан гэдэг шиг л тээ. Тийм л бичлэг болж байна. За тэгээд таалагдна гэж найдая. Лайк дараарай. Юу? Окей. Бараг сайн юм уу? Бараг сайн юм шиг харагдав. Муста мохан нэг гартлаа та. Сайн юм уу? Сайн дуу зүгээр Five Nights at Freddy's руу хураалт хийсэн шүү дээ. Энэ чинь Five Nights at Freddy's-ийн дүр мөн биз дээ? Эрхийг юм уу оолж чадсан бэ? Гин дунаас жоох уйдаад ирлээ шүү. Ёо. Но таатай бол энэ хэдэн муу гэдэг нь яаж юм бэ? Ии. Тэгэл бааш. Jumps get jared байгаа мó хааш ин. Яа чи би юм уу мод санаанд оруулах. 10 пон дээр нэг тий хархаар ноотууд өгсөн бахан албад өгдөг. Над яаж юм тэний санд өгт. Гараа тулаа хөвчих байгаа бол тэр гар бүр аягүй чилж байна.
арай өөрчлөн. Арай л өөр. Ёо. Унтарлаа дэлгэц. Тац. Ингээ явуулчихдөө. 33 ч гэсэн. Дараачихан хит сингл. За энэ дээр бас weekend нэг байгаа юм билээ. Гэтэ би weekend нэг тоглохгүй юу гэдгээ энэ модны бичлэг хэр удаан болсноос шалтгаална л да. Шалтгаалж тоглоно л доо. Weekend нэгч бас чиж тимж богино хит биш шүү. Яа. Бас 6 минутын доо. И Sonic. Яа, юугма. Sonic X-ийг тоглож үзээгүй. Миний хувьд байгуй юу гэнэ. Ихдээ Sonic X-ийгс чамаагүй юу гэнэ. Ахаа, жооч шиг сүр ямч цэн дэ. Энэ тал нь өдөөс аим шин.
Бос болоог үл энэ. Йоо, улаан бол. Юу? Окей. Нэ, тийний юу та санамар гээд. Би чамаа хитэж дууссаа. Yeah. Die gut sind. Ja. Кинэ би ноттонтай зү юу уурсаад дэр би ёо. Вик нэгэ дуусчихв. Үгүй байна. Би энэ мод яг хизээч дурсаж дурсаж явахгүй. Хизээч дурсахгүй. Яа. Зүгээр сонки тавцсан хамаг амар байсан юм шиг. Алхна. Өөсөтийн зарч бэрж идэх нэ. Жигүүлэт бол дүүт байхад яах гэж татчихсан байгаа юм бэ?
Манай girlfriend гэсэн мэт тий. Манай girlfriend уулын дэс сэгтээ дээ. Энэ мэт юм ангсуудыг үзтээ. Яжлахгүй зал зэлхэл. Эмхтэй шүү дээ. Юуст бол цааг сонсох байна уу? Яа, энэ хор хүрхгүй байна. Ёй. Викенд бас болж байгаа юм болов та оо. Одоо л нэр хурд шид дуусаа сайл гэж хүлээж ин шүү. Оо. Ни ч өөр мод юм шүү. Stop it. Get some help. Тэрвэтэ. What? Хажуудлахын мэдрэг л бага ойлгомоор энэ да.
Тэгтээ ёо. Ээ, нүд нэрэл дэнд өсөд байгаа юм шүү. Удан тоглоом хийх байж шүү. Юу гэдэг юм бэ? Юу яриад байгаа ч сонсогдохгүй. Йой. За та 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 викенд нэгийг тоглох тоглолвол бичлэг маань ууртуулах нөө үгүй харъя.